За. Баяртай. Үеийн нөхдөөсөө салан оцооч үерхэл нөхөрлөө эргэн саналцаа уулзан учрахын нээлтийн ерөөл дэвшүүлье. Баяртай. Сургууль минь баяртай. Баяртай. Андууд минь баяртай. Баяртай. Багш нар минь баяртай. Ангийн найзууд дотны нөхөд минь баяртай. Баяртай. Сургууль минь баяртай. Баяртай. Андууд минь баяртай. Баяртай. Багш нар минь баяртай. Ангийн найзууд дотны нөхөд минь баяртай. Ангийн найзууд дотны нөхөд минь баяртай. Охин эгч эмэгтэй болон ангийн багш Ганхүү ангийн найзуудад нь мөнгөн анхны баярын мэнд хүргье. Миний охин хүссэн мэргэжлээ сонгон зорьсон зорилгодоо хүрээрэй. Ээж ах хоёр нь хайртай шүү. Эхэн бэлэг ахтай хайртай шүү. Баярын мэнд хүргэе. Америкийн нэгдсэн улсын Чикаго хотоос мэндчилж байна. Тэгээ хайртай дүү Эрхэн бэлэгтээ мөнгөн анхны баярын мэнд хүргэе. Сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баяр хүргэе. Мөн ангийн хамт олон найз нөхөд, анги удирдсан багш, мөн нийт төгсөгчдөдөө мөнгөн анхны баярын мэнд хүргэе. Тэгээ миний дүү сургуулиа амжилттай төгсөөд амьдралын эх талайд гарлаа. Одоо хүссэн их сургуулиа сонгоод суралцаарай. Аа дүүгийнхээ хонхны хоёрт нь байж чадсангүй эгчийг уучлаарай. Удахгүй дуртай бэлгийг аваад удахгүй дүү дээрээ очино. Тэгээд амьдралдаа хүний амьдралд ганцхан тохиолдох ийм сайхан баяртай мөчийг дурсамж дүүрэн өнгөрөөгөөрэй миний дүү. Хайртай шүү. Хайртай шүү. Таван аймгийн Алдархан сумын Чигстэй багаас мэндчилгээ дэвшүүлж хайрт хүү Даваадорж болон Ганхүү багштай 12-ын Д ангийн хамт олонд мөн нийт төгсөгчдөд нь баярын мэнд хүргэж ирээдүйд нь аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энхийн дээдийг хүсье. Хүүдээ хайртай шүү аав ээж нь. За охиндоо хонхны баярын мэндийг хүргье. За баяраа сайхан тэмдэглээрэй аав явах. За тэгээд хүссэн сургуулиа аваарай. Шалгалтаа сайн өгөөрэй. Гэр бүл нь чамдаа хайртай шүү. Хайртай дүү Мөнхболрын эгчэндээ мөнгөн хонхны баярын мэнд хүргье. Миний дүү хөөч дэлхийн бүхий л сайхан бүхнээр өөрийгөө чимж хүрч болох оргил бүхэнд итгэлээрээ дүлж хүн бүхний харцанд од болон гялалзаж яваарай. За сайн байна уу миний хүү? Юун түрүүнд хүүдээ Эрдмийн баярын мэнд хүргэе. Миний хүү чинь аав ээждээ аав ээжийнхээ бахархал нь болсон. Хамгийн мундаг хүү шүү. Ээж нь хүүгээрээ маш их бахархдаг. Миний хүү улам их хичээж эх орондоо хэрэгтэй эрдэм номтой сайн хүн болохын төлөө улам их хичээж суралцаарай. Хүүдээ амжилт хүсье. Ээж нь. За хайртай дүүдээ 10 жилийн сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баяр хүргье. Ангийнханд нь мөн хонхны баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. Өндөр боловсролтой эх орондоо хэрэгтэй хүмүүс болцоогоорой гэж хүсье. Дүүдээ хайртай шүү. Сайхан баярлаарай. Сайн уу, сөрөгчийн формоо сахилгагүй настайгаа үлдээгээд жигүүрээ дэлгэн нисэх гэж байгаа шуухайнууддаа баярын мэнд хүргэе. Миний хүүхэд насны хамгийн нандин гэгээлэг баяр баясгалантай дурсамжууд энэ ангид энэ хамт олонтой хамт өнгөрсөн байдаг. Хамгийн тод нь гэвэл хэдүүл өвлийн орой хичээл тарчаад. Хөл бөмбөгийн талбай дээр цасаар тоглодог байсан. Тэгээд нэг нэгээ хоорондоо барилдаад нэг нэгээ унагачаад дээш нь харуулж чирдэг байсан. Бас манай хөвгүүд аймар зэрлэг байсан байгаа шүү. Тэгээд хэдийгээр ингээд та нартайгаа нэг ангид суугаад, нэг ширээнд суугаад хамт төгсөж чадаагүй ч гэсэн миний сурагч насны хамгийн нандин, хамгийн дулаахан, сайхан дурсамжууд та нартай хамт дурсагддаг шүү. Тэгээд та нартай хайртай шүү. Би намайг яг зураг дараад байгаа юм уу? Үгүй, зураг дараагүй. Ингэ байж. Үгүй, нэг iPhone дээр гоё бичлэг хийж. Үгүй наа. iPhone миний домшоор аягаан нэ. Энд яваад. Одоо их зүйлд нь юм багшаа. Болоогүй тавьжээ. Багш авчихсан юм байсан. Баман дээр ирчээд. Юу юм? Халбага юм уу? За, болцсон уу? За, сууц. Би хөөрхөн гарч байна уу? А, бүгд хөөрхөн гарч. За за. Аваад. Зэрэг. Тэгээд зураг даруулж байна найзаа. Арга арга. За, зугтаарай, зугтаарай. Аа яа. Аа яа. Багш гулгуусны тооцох юм уу? Дундуурын шараа шүү. Йоо. За. Яаж шидээд байгаа юм бэ чулуугаа? Сайхан далаасаа шидэлтэй. За, одоо юм үлдсэн. Би шидье, багшаа. Аа, болоогүй болоогүй. Одоо үлдэх юм үлдсэн юм байна. Шидээгүй юм байна уу? За, тулгаа. 1 2 3. Оо, браво. Хайшаа. За, октод. Октод энэ эндээс шидэ. Онцлоо. За. За, октод эндээс шидэ. Би шидэ. За, октод гурван чулуу. За. Тэр зөндөө чулуу байгаа даа. Чулуу. За, ийшээ гараарай. Хоёроо ийшээ. Хоёрыг цохино шүү. За. Хойшоо, хойшоо. Одоо энэ чинь ингээд яг ус руу ус шидэж байгаа юм шиг шидэх. Хойшоо. Цохилоо, цохилоо, холд. Яа! Холдор, холдор, холдор. Хоёр хойшоо. Наашаа, наашаа. За, бүрт. Шид. Би бүр арай Манай огт түүгдээс авьяастай байлээ. За. Амир. Тэр араа суумаа шүү. Тэр хоёр ч. Энэ хоёр суумаа. Хоёрыг хараа. Гар хөлөө оглох чи хоёроо. За, онс. Очоо босгоороо. Баруун зүг барилдаад юм шүү. Доошоо биш, дээшээ шидэнэ гэх. За. Яг жоохон өөрчлөмөл. Жоохон дээгүүр. Одоо жоохон доогуур. Биш ээ. Багш нүүн ингээд усан дээр ингээд явуулсан шүү дээ. Тэр шиг явуулвал явах юм шиг. Тэгээ цааш нь болохгүй. Яа, энэ ихтэй ямар Миний бүр ихнийх гоё юм. Оо е. Урдаас буцаад унах. Онлаа. Энэ ямар сонин чулуу. Чулуутай байна уу? Чулуутай юм байна. Багш яг дахин газар дээр жоон гэдэг. Ой. Йой. Хойшоо, хойшоо. Хойшоо. Наслаа хаашаа шидээд байна. Яа, ямар юм. Наа зүгээр оныхын хязгаар ингэж хүргээд.